За, зөв, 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 ингээ хоорондоо ядаж байраа зөв эзлэх хэрэгтэй байгаа байхгүй, сая бид нар. За, тэгээд нэгдүгээрт нэг юм анхааруулах, заяа. За. Ой, хурдлаач ээ, багш орж ирэх гээд нь штэ. Багшийг битгий уурлуулаад бай, мэдээ та. Аа, багшийг уурлуулаа үгүй. Хой, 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 бэлгүүнэ. Чиний эргүү ишгшгэл юм явах юм аа. Багш ирсэн юм уу? ирээгүй ээ. Ирээгүй байна. Ирээгүй байна. Йоо, ямар муухай байва. Йоо, ангийнхаа Аа. та нар ер нь энэ багшийн түүхийг мэдэх үү? Гү. Гүү. Ямар Манай багш ч гэсэн мангар олон ая мэддэн штэ. За, тий. Бүгдийн сонсголоороо сурсан байгаа байхгүй юу? Нэг ч нот мэдэхгүй заяа. Бүгдийн сонссоороо сурцсан. Тийм үү? Анх ингээл төрсөн цагаас эхлээл пент сонсоол тэрийгэ чэйжлээл пент сонсоол чэйжлээ гэсэн. Тэгс нэг өдөр зурагдсан пент сонссон юм байна л да. За. Тэ одоо орж ирээд тэгдэж ш. За хүүхдүүдээ хөгжмөөд авт, хөгжмөөд авт, хөгжмөөд авт гэд. А, тийм учиртай юм уу? Тийш дээ. Тийм үү? За, юм аа яа. За, За, юм тэгээд- авчия. За. За, тэгээ. За За, өнгөө үзээрэй. До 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 до. До, За, до. 1 2 3 и. Э, ингээд байвал хэн загнах юм, хэн загнах юм, хэн загнах юм аа? Хөргө. Харахаар хайр хүрээд байна, хайр хүрээд байна, хайр хүрээд байна. Энэ нь л их итгэл найдар тавьж байгаа юм да. Хөгжмийн багшаар бүр үлдээ, үлдээ, үлдээ гэж бодоод байгаа шүү дээ. баярлаа баярлаа баярлаа. Ой. Бэлгүүнэ. За, за хүүхдүүдээ. Жинхэнэ хөгжим ирэхээр ингэж амаараа аялаад суухгүй хэдүүдээ. аа? Ёстой нөгөө хөгжмийн чавцсан дээр л их шиг аялгаагаа оруулна шүү дээ. За, за ямар ч байсан нэг сургууль хийгээд үзье. аа? Анхаар хөдөөгийн залуус нэг бэлдээд и рас. Ба. Хой! Авчаад байна, авчаад байна, авчаад байна. Чи гар хараач, ээ, гар хараач, гар хараач. Чи яах гээд байгаа юм бэ чи? Аваа зогсоочод байхад дараас нь тэгэл доогоо чирээд фаага түлхээд сойлоо нислаад явах юм аа. Ингэж болохгүй шүү дээ. Болохгүй, болохгүй, болохгүй. Чи хэд илүүлэх гэсэн юм бэ чи? Дахиад анхааралтай явъя. Гар сайн хараараа. За. Анхаар хөдөөгийн залуус 2. И рас. Ба. Ой! Үгүй энэ хэд хэдүүлэх гэсэн, хэд хэдүүлэх гэсэн, хэд хэдүүлэх гэсэн ч одоо. Үгүй чамд одоо хөгжин бариулчвал яах юм бэ? Бусд нь гар хараад зогсчоод байхад чи араас нь тэгэл жин чүн жан жин жан жан гэж зохуу. Аа? Тэр захирал өгч нөгөө Москваны лаз авчиж өгсөн үү? Оо, өгсөн багш, хоёрыг авчихсан шүү дээ. За, болж болж хөөрхий. Яах гэсэн юм бол доо? Хичээлийн шинэ жилийн нээлтгээд би за хувц сунраа солиороо л гэсэн. Өө, захирал. Сайн байна уу? Багшаа. За, сайн байна За. уу, багшрээ. Сайхан амарсан уу та? Сайхан амарлаа. За, сайн байцгаана хүүхдүүдээ. За. Юу, Москваны лаз авсан уу та? Авсан шүү, баярлсан шүү Зүгээрээ, тавсрээ. зүгээр. Чамайг Юу? байхгүй бол би яах юм болоо? Юу сүртэй юм чи та. Хаа сайгуул байж байгаа Москваны хоосон лаз. Үгүй, цагаат тулахаар олддгүй юм байна тэр чи хөөе. Тийм их хэрэгтэй юм. Тийм ээ, тийм, тийм, тийм. Энэ үсэндээ хийцэн байна. Энэ харж гин үү? Йоо, ингээ самбидга хийцэн юм уу? Харин тийм ээ. Нэгийг хий гэж бодсон чи хоёрыг аваад ирэхээр нь дөргиод хийцэн унаж шившиг болох юм дээ. Аа. Гэхдээ та над хувцаа солихгүй яасан юм Үгүй, бэ? би сольцоод байгаа нь энэ шүү дээ. Гэхдээ тэгэл дандаа л нэг юм урт юм өмсөх юм а та. Гэхдээ ядад нэг юм богино ханцуутай ийм богинохын юм хом өмсөд. Ээ, тавгсрын минь ёстой шившиг. Би насандаа ч тийм юм өмсч үзээгүй. Ядангуяа ардын багш хүн сурагчдынхаа хажууд гуй хасаа гадалдууж явна гэдэг бол шившигтэй явдал гэж би боддгийн шүү, тавгсрээ. Гэхдээ харахад л нэг дандаа л нэг юм урт Үгүй юм ээ, өмсөд явж үгүй, байгаа. үгүй, үгүй. Үш, тэр тийхэл би ер нь гэртээ чи битүү уцтай байдэн шүү дээ. Аа. Тий. Одоо би өөрийнхөө биеийг ч толон тарж үзээгүй шүү дээ. Гүү илгүү дээ. Үгүй, нээрээ одоо ямар биетэй юм явдсан бүү мэд. Гэхдээ та ядад хаалгуудад зүгжэл цонхоо хааж байгаа нэг толдооч. Та бүр ингэж харагччихээ. За, хүш, тийм байхгүй. Ой, тавгсраа За. харин сая наашаа иржсэн чинь нэг хоёр сурагч намайг харчаад "Ээ! Папагийн эхнэр Алив явж гин гэж автыг. Энэ хүүхдүүд адтай, адтай яг оноод хэлсэн. Одоо би мэдэхгүй шүү дээ ямар юм бэ тий. Харин Яаж яхад би бүр та нар руу яарсан ингэсэн явж ирсэн нь яа. Ингэсэн. Бүр яг дүрээ олцсон явж ээж дээ. За захирал багшаа. За. Хөгжим хизээ ирэх вэ? Хөгжим цагийн дараа ирнэ гэсэн. За. За ашгүй ашгүй ашгүй. За та хүүхдүүд маань бүх юма бэлдсэн байгаа. За зүйтэй. Та нэг сонсох уу? За тэгээ нэг сонсъё. Анхаар хөдөөгийн залуус 3 бэлдээд и рас. Яава. Авааста авааста авааста. Ингээд явал хөгжим өгнө шүү өгнө шүү өгнө шүү. Ба захирал багшаа. За. Цалин мөнгөний асуудал яах вэ одоо юм? Өө чиний цалинг нэмэх шийдвэр гарцсан шүү дээ тавсүрээ. Нэмнэ. Тий нэмнэ. Талархлын хөгжим. Анхаар и рас. Цэн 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 цэн. Тэ ямар сүртэй ингэн бүт зогсож богцоод аа. Өө тий юу яардсан шүү. Төсвийн хөрөнгө шийдэгдэхээр 6 сарын дараа нэмнэ гэж хэлээ шүү. За юу. 6 сарын дараа. Тийм ээ ямар ч арга байхгүй. Сэтгэлийн их шиг. Анхаар и рас. Халийн болгон цалин мөнгөгүй ингэж ажиллах вдэ захирал багш минь. Үгүй чи ямар ч үжиг тоглож байгаа юм шүү дээ хөөе. Хүн ер нь дуртайдаа л энэ ажлыг хийгээд явж байгаа шүү дээ. За яг хөө. За би хувиасаа чамд мөнгө өгье. За юу хувиасаа өгье. За. За это зогсоогот. Та тэгээ хувиасаа мөнгө өгөх юм уу? Өгье өгье. За юу өгнө. Тэ. Би ямар эзнээ таньдаг сургуультай нохоонууд байгаа шүү дээ чи. Миний хүүхдүүд чи авьяаста авьяаста авьяаста. Харин тийм байна. Хөөш тавсрээ. Нэрээ нөгөө бага ангийн багш Ариуна Тайрын явдал юу болж байна? Юу явдал вэ? Нэг хүүхдүүдээ Явдал, ажилласан явдал та гэ, бүхнийхээ та- яриагаар ярьсан авчин. Нөгөө үерхэл нөхөрлийнх нь асуудлыг л асууж байна. Юу болж байна? Үгүй яах вэ? Би ингэж бодож байна л да. За. Хөгжмийн багшийн цалин, За. бага ангийн багшийн цалингаар амьдрал яаж зохиох вэ гэд зайгаа бариад байгаад байгаа. За за хоёулангийн чинь цалинг нэмээ за юу. Нэмье. Тгий нэмээ за хөгжмөө битгий явуулаарай. Ээ за баярлалаа захирал багшаа. Хөөш. Манай Ариуна их сайхан хүүхэн шүү аа. Пэ тэр явж байгаа нь бүжгэлж байгаа юм шиг, орилж байгаа нь дуулж байгаа юм шиг, чарлж байгаа нь бүр шүлэг уншиж байгаа юм шиг сонсогдож илээ шүү дээ. Та унтж байгааг нь харсан уу? Үгүй. Яг үхсэн юм шиг. Ямар муу ёртон бэ чи чи. Ээ Ариуна маань ирлээ. Яв нэг жав. Үргэсэн янзах шиг юм явд юм аа. Ариуна! Хой! Яна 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 Баярлалаа. Баяр хэл гимтэй. Юу яаж на сумын засаг дарга нарийн бичгэн ирээд тэгээд бас юу яаж манай сургууль шинжилэл хийнэ гинэ. Тэгээд зарим нэг багш нарыг солино гэж байна. Ялангуяа дуу хөгжмийн багшийг солино гэсэн. Намайг уу? Тэг гадаадд сургууль төгссөн багш ирж байгаа гинэ. Үгүй ер нь гурлаа хамттай байх Хамт шүү ёстой хамт заяа. Би ерөөсөө Юу ч болсон хамт ирж Ариуна. ирж байна. Тэр цаана яваа шинэ багш гэсэн. За сайн байцгаана уу? Сайн байна уу? Тэгэхээр боловсролын яамнаас надад тушаал ирсэн байгаа. Манай сургуулийн сургуульд эрс хуучирсан учраас эрс шинжилэлт хий гэсэн ойлгосноо уу? За. Ялангуяа дуу хөгжмийн багш. Таныг ажлаас чинь хааж оронд нь би шинэ багш алтан сүхийг томиллоо. Та ажиллаа уу Та ажиллаа ажлаа хүлээгээд ав. Үгүй дараа. Бүх юм нээлттэй. Манай тавгсран би бол би халахгүй байд гэж бодож байна. Ма их сайн. Ажиллаа уу яа. Тэгэж ярих юм бол таа ч гэсэн асуудалтай байгаа шүү. А за. Йоо багын багш нар зүгээр үү? Багын багш зүгээрээ. Ха баярлалаа танд. Юу Та ажиллаа уу ажиллаа уу ажиллаа уу ажиллаа уу. За за за. Юу захирал багшаа тэгээд А. Ариуна. Наашра би чамд бас нэг баярт мэдээ дуулгая. Үгүй яах вэ яах вэ хэрэггүй байх уу? Ер нь үлдэх нь учраа олоод явах нь учраа олсон дээр бах уу? Үгүй чи хөө Ариуна. Ажиллаа өг заа юу. Ариуна чи хамт явахгүй юм уу? Үгүй үгүй энэ чи бас ажиллаа бодъё л доо. Хуучин хүмүүс заа юу. За за шинэ хөгжмийн багш гэсэн үү? Ямар гоё юм бэ чи өө. За за ямар гоё юм бэ? Харин чи чи ёстой жинхэнэ хөгжмийн багш шиг юу вэ? Манай 10-ийнхан байна штэ. Хөөх ямар гоё болцсон юм бэ? Хөдөө бас ийм хөө бас охин байдгийг бэ. Байлгүй яах вэ? Хин гэдэг юм бэ? Ариуна. Ариуна юу? Тий. Ариуна авч юмтай юу? Жинхэнэ уралдаг, жинхэнэ орчин үеийн уралдгийг амтыг мэдрүүл юм дөө. Алчваа. Хүүх, ямар гоё юм бэ манай арвынх. Яваач яваач. Яв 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 яв. Яваа. Яах вэ? Тавь тавь тавьчтэй. Өнөрөн шамтарам. Уушиг усэлтэй. Намгаа цэцэг болоо. Найруулсан гурван агиш. Ямар гоё юм бэ? Чи хой. Ариуна. Ёстой гоё. Энэ үжиг очив юурлаг заяа. Та нар хоцрогдож. Хоцрогджээ, хоцрогдож. Бид нар бас өөрчлөгдөж, шинжлэгдэж. Энээс илүү шинжлэгдэнэ гэж байхгүй. Чи манай хүүхдүүдийг хараараа заа юу. Та дахин багшаа. Та бүр шал ондоо өмс хуцаагаад байна. Чадахгүй. Харъя. Уучлаарай. Ямар гоё юм бэ? чи? Ямар гоё юм бэ харин. Харин тийм ээ. Гайхалтай байлаа. Алийн болгон манай сумынхан амаараа бүм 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 гэж бүжиглэх өвдөө. Харин тийм ээ. Ааха. Чи ямар гоё юм бэ? Дур булаам юм аа. Үнэхээр чиний үсний засал чи яг ишиг шиг юм аа. Чиний үс чи харин яг бух шиг юм аа. Огтоо тэгдэг юм аа. Ааха. Би чам зориулж ертөнцийн гурван цагааныг хэлэх үү? Тэгээч. Хоол хийхэд гурил нэг цагаан, цай сүүлэхэд сүү нэг цагаан, царайдаг ариуна нэг цагаан. Би чам зориулж ертөнцийн гурван хөөрхнийг хэлэх үү? Тэгэлтэй. Хөхөн хөхөж байгаа тугал нэг хөөрхөн, хөлд орж байгаа унаг нэг хөөрхөн, хөгжмийн шинэ багш асээ нэг хөөрхөө. Хүн дуурайгаал ямар гоё юм бэ? Үнэхээр гэрэл гэгээтэй боловсралтай сайхан залуу хүрээд ирлээ. Талын салхи чи надад юунд шивэнсэнгүй вэ? Юу ч хэмсэнгүй вэ? Сар чи юунд хэлсэнгүй вэ? хэлсэнгүй вэ? Нар чи юунд надад хэлсэнгүй вэ? Таваагүй сараар бити хандгаал. За, Тэр за. нандаа худлаа ярьдгийг. За за Би ямар гоё чам юм бэ? зүрхээ бэлгэлээ. Зүрхээ. Тийм. Ямар гоё сууж байгаа чи яг манай тарлан бух шиг юм аа нэр. За за баярлалаа. Зүрхээ өөртөө авч Хей! юу вэ? Тавгаа юу? Багшаа! Жинхэнэ орчин үеийн урлагийг үднүүлээд үгүй багшаа! Хей! Хоо! Ер бусын амьдралаар амьдарсан. Монгол уршаа тийм үү? Мөрөд рүүгээ оргиод чиглүүл бусдыг ихлээр гийгүүл Шүлжих болно чидийгүүл Зүрхээ уушаар дүүргээ Түүнийгээ бусдад хүргээ Биеиндээ итгээ Бүхний сайхнаас итгээ Let me see you squeeze it. Сабхтыг намнаа. Удгүй өндөө байдаг ч дулгүй эртээ сара. Үрхэн өдөр олон байдаг ч мансар таараа алтанаараа. Зүрхлэн амьдралын гараа. Зүрхлэн амьдралын байраа. Амьдралын сайхныг дуудъя дуудъя. Амжиргыг дуудъя дуудъя. Манай хаалтын тоглолт ийхүү өндөрлөж байна. Манай тоглолтод хамтарч ажилласан Monfresh Juice хувьцаат компани хамт олонд баярлалаа. Манай тоглолтод урилгаар эрхэм мэд уран бүтээлийн нэгдлийн захирал Товгсүрэн Шинүи Production. Манай тоглолтыг хүрэлцэн ирж үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараа дахин уулзлаа. Баяртай.